Байгууллагын чиг үүргийг оновчтой болгох шаардлагатай гэж Шадар сайд судлаатар үзэж байна. Шадар сайдын хувьд Монгол Улсын мэргэжлийн хяналтын ерөнхий газрын удирдлагу ажилтнуудтай уулзаж засгийн газрын бодлого байр суурийг танилцуулж үүрэг чиглэл өгсөн байна. Мэргэжлийн хяналтын байгууллага бол ард иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бөрдүүлэхэд чухал үүрэг оролцоотой байдаг. Өнгөрсөн хугацаанд Улаанбаатар хотын агаарын чанарын хяналтын чиг үүргийг үр дүнтэй гүйцэтгэсэн коронавирусны цар тахлын үеийн эрсдлээс сэргийлэх чиглэлээр хяналт тавьж ажиллаж байна гэдгийг Шадар сайд судлаатар хэлж байна. Харин мэргэжлийн хяналтын байгууллага салбаруудын болон аливаа байгууллагын дотоод хяналтад хамааралтай асуудлаар хяналт шалгалт хийдэг байдлыг өөрчлөх хэрэгтэй. Зөвхөн хянан шалгадаг байж болохгүй, чиг үүргийн хүрээ хязгаарыг нь оновчтой тогтоох шаардлагатай гэж Шадар сайд үзэж байна. Чөлөө үлэнд бол иргэдэг очоод нөөс сануулгах тийм ээ зөвлөн туслах юм байхгүй шууд л торох руу орчих гэдэг байхгүй. Тэгээ энэ бол өөрөө аж ахуйн нэгжлүүдэд асар их хүндрэлтэй нөхцөл байдлыг болгож байгаа. Бид нар энэ бизнес эрхлэх гэж явж байгаа, амьдралаа авч явж байгаа ажлын байр бий болгож байгаа энэ иргэдийг, энэ аж ахуйн нэгжлүүдийг бид нар дэмжиж, эргэжж энэ улс орны хөгжилд том хөв нэмэр оруулна шүү дээ. Мэдээж тэр хүмүүсийг аюулгүй үзүүл талаас, хүний аюулгүй талаас, орчны аюулгүй талаас, хүрээлэн борсны аюулгүй байдлын талаас хянахан зүйтэй. Гэхдээ хуулийн хүрээнд зөвлөнд туслаж хамтран туслагч байгаасаа гэж би үзэж байна. За төрийн хэн шалгалтын хууль эрх зүйн орчны боловсруунгуй болох шаардлага бий. Засгийн газар холбогдох хуулийн төслийг улсын хуралд өргөн мэдүүлнэ гэсэн тайлбарыг Шадар сайд судлаатар өгч байна. Бас мэрэгжлийн хяналтын байцаагчдын ёс зүйн зохицуултыг тодорхой болгох, ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, оронтойг нэмэгдүүлэх, нийгмийн баталгааг хангах чиглэлдэж анхаарах ёстой гэсэн байр сууриас Шадар сайд хандаж байна. Одоогоор улсын хэмжээнд мэрэгжлийн хяналтын 1400 гаруй байцаагч ажиллаж байгаа юм. Нийгмийн дадралын архивын үйлчилгээ цахим системд шилжилээ. Ингэснээр 6-7 төрлийн үйлчилгээг иргэд цахимаар авах техник технологийн нөхцөл бүрдэж байна. Цаашид энэ онд багтаач 4 төрлийн үйлчилгээг онлайн болгоно.